Шаршан гэдэг маш олон янз. Хэлээд чирвхий зарим нь гарц. Хэмлэж хүний гэддэг нь надаархал биз. Алдар орчин ухаалтаж дөрхөл бидтэй. Түүний дотор яг үнэндээ тус болъё гэсэн хийхэндээ. Тийм үзэл үнэндээ байх вэстэй. Хамаагүй дутааг нь харамлдаг үедээ. Үнийг би жухамдаа нэрлэж бид хэлэх таархал гээд байгаамаа. Үлдэл чинь өөрийг чинь өрөөлд нэг үгээр хэлэх юм бол ма fuck ма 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 ма. Үнийг би жухамдаа нэрлэж бид хэлэх татаархал гээд байгаамаа. Үлдэл чинь өөрийг чинь өрөөлд нэг үгээр хэлэх юм бол ма fuck ма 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 ма. Хоёр хүний хооронд хозоодог хорчин писта. Хоёрын хооронд юман дээр хорох утгат юм ада. Хоолоогоор чинь хорчин давж гин үү анда. Хожим уулзах юмда хошигногүй байна. Амгадаад идэг бодож байгаа нэний мата. Чухамдаа салтанаас нь зүгдэг гэсэн мата. Одоо тийм байхгүй хой motherfucker. Хоорондоо өрөөгдөн хорчин байд мата. Зайлуултад өөрөөгөө мэдэхгүй мата. Гунигта мата motherfucker. Орчныг цуусан дээр хогийн байта. Хорвоогоо зайлахын чам юм та. Муужгайнууд шахацсан нэг сах сэтгэлэн сахацсан. Урд дурхайгуур ивэж гүгэд худлаа нэг самшаарсан. Хүссэн зүйлээ авахын тулд худлаа бусдад шаацсан. Хүний орон зүйг залжин гэдэг юм аа. Зальтай бис тагуудаас холгон явсан дээр юм аа. Хэний чимээг өөрийн чи худлаа шаахан тэдэнд харилагдах юм аа. Залжин хүнийг заяа түшдгүү гэдэг нь үнэн юм аа. Боломж гарвал хасал хийчгээд тархин ядуунаа. Атархуу харчин залжин дээрээс асуу. Хорвоогийн бүх зүйлийг түүнээс асуу. Түүнд мэдэхгүй зүйл гэж үгүй түүнийг сагсууруул. Хүссэн зүйлийн нам руу чихээд түүнийг мансууруул.